Улсын хөтөлбөрөнд зөвлөлөө. Улсын ерөнхий прокуророос эрүүл сэндийн дүгнэлтийг хяналтын шатны шүүхээс амин хэлэлцээд дүгнэлт бол хангалттай байна. Эрүүгийн 83 тэг 1 40 дугаартай хэрэгжиж шинээр элсэн нөхцөл байдал тогтоогдож байна гэж дүгнэлээ. Ийм л прокурорын дүгнэлтийг хүлээн авч гурван шатны шүүхийн шийдвэрийг хүчингүй болон хэрт нэмэлт мөрдөн байцаалтын ажиллагаа хийлгэхээр прокурорт буцаахаар шийдвэрлэлээ. За, хэргийг прокурорт очтол Солон Даржаа Чимгээ нарт хувийн бодлоо тосон зээл авах хэмжээ авах. За, Унган Матын хувьд болохоор өмнө өөр шүүхийн шийдвэр, шүүхийн хүчин төгөлдөр шийдвэрээр хоёр талаа үргэлжлүүлэн хэлэх болно. За, ийм шийдвэр гарлаа. За, шүүх боллоо. Дуусныг.